За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, би SNB эмнэлгийг сонгон ирээд өчигдөрхөн хагалгаанд орж гарч ирсэн. За, эхлээд энд ирээд эмчдээ үзүүлээд нийтдээ 7 ширхэг төхөөрөмжөн дээр өөрийнхөө харааг шалгуулад, тэгээд миний хараа болохоор хасах түрүүв цилиндртэй байна гэж гараад, тэгээ эмчдээ үзүүлэнгуут надад хамгийн хурдан эдгэрэлтэй хоёр лазик хагалгаа хоёулаа болно гэснээс би Smile лазик хагалгааг илүү сонгосон. Яагаад сонгосон бэ гэдэг нь болохоор Smile лазик хагалгаа нь хамгийн сүүлийн үеийн бөгөөд хамгийн хурдан эдгэрэлттэй гэдгээрээ илүү их надад таалагдсан байгаа. За, мэдээж тэгээд энд хагалгаа хийх болсон гол шалтгаан маань ерөнхий захирал нь өөрийн биеэр хагалгаа хийдэг бөгөөд тэгээ бас хоёр монгол ажилтантай гэдэг нь надад хамгийн их давуу тал болсон. Тэгээ хагалгаа хийж явах явцад хоёр эмч маань хоёулаа надад яг монгол байгаа юм шиг бүгдийг нь надад ярьж одоо ингээрэй гэж маш сайн зөвлөгөө өгч байсан. Тэгээ хагалгаанд орж байгаа үед болохоор ямар нэгэн байдлаар өвдөлт цөөр мэдэгдээгүй нь бас надад хамгийн их давуу тал болсон. Ийм олон төрлийн оношилгооны аппаратаар оношилуулсны үндсэн дээрээс одоо Smile Lasik хагалгаа хийлгэсэн. За, тэгээ бөөнөр одоо хагалгааны өрөө рүү орж сонирхож үзвэл надад хамгийн их таалагдсан хэсэг маань бас хагалгааны өрөө байгаа. Яагаад гэх юм бол мэдээж гэр бүлийн хүн маань цуг хүрч ирээд хагалгаа ямар үр дүнтэй, ямар процесстэй болж байна гэдгийг одоо ерөнхийдөө яг энэ шилэн юм дээрээс харж ийн гэдэг нь одоо хамгийн том давуу тал болсон байгаа. Мэдээж эмч нь солигдож байна уу, солигдохгүй байна уу, ямар багаж хэрэглэж байна, ариун цэврийн шаардлага юу хэр хангаж байна гэсэн бүгдээрээ яг эндээс ингэ нэвч харагддаг учраас надад энэ эмнэлгийн хамгийн том давуу тал болсон зүйл нь мэдээж бас хагалгааны шилэн өрөө байсан. Би эмнэлгийг одоо ингэ сонгон үйлчлүүлсэндээ маш их хэмжээгээр баяртай байна. Тэгээ бас та бүхэн маань SNB эмнэлгийг бас сонгон үйлчлүүлээрэй. Надад хагалгаа хийж өгсөн бүх эмч нартаа бүгдэнд нь маш их хэмжээгээр баярлалаа.